таны санхүүгийн боловсролд Голомт банк өр болон алтагдал. Дэлхийн улс орнууд өрийн зовлонтой тэнцэж байна. Эдийн засаг А-аас Я хүртэл тайлбар номонд үндэсний өр бол засгийн газрын бараг дуулаагүй нийт зээлийн хэмжээ гэж тайлбарлажээ. Ихэнхдээ өр бол маш том дарамт гэж сөргөөр тодорхойлогч ашигтай талууд ч бас бий. Зээл нь эдийн засгийн өсөлтийн гол бүрэлдэхүүн хэсэг юм. Яагаад гэвэл зээл засгийн газарт өрдөн бололцоогүй байсан хөрөнгө оруулалтаа хийх боломжийг олгодог. Гэхдээ өр нь аюул дагуулах магадлалтай гэдгийг анхаар. Хэрвээ зээлсэн мөнгөөрөө үр ашигтай хөрөнгө оруулалт хийж чадахгүй бол хойч үедээ өрийн зовлонг бий болгоно. Өр нь алдагдлаасаа ялгаатайч хоорондоо бас уялдаа холбоотой. Төсвийн зарцуулсан зардал орлогоос давсан тохиолдолд төсвийн алдагдал үүсдэг. Жилийн төсвийн алдагдал хөрөнгөлөгдсөөр үндэсний өрийг бий болгодог. Өрийн асуудлыг шийдвэрлэх тийм ч хэлбэр биш. 1999 онд Америкийн нэгдсэн улсын засгийн газар их хэмжээний төсвийн илүүдэлтэд гарлаа хэмээн тэмдэглэж байсан ч дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ тэн хагастай тэнцвэц үндэсний өртөө байжээ. Таны санхүүгийн боловсролд Голомт банк.